зуурын хөөрөлдөөн нэвтрүүлгийнхаа ээлж дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Энэ удаад бид тасралтгүй 39 жил жолоо барьсан Ө.Саранцэцэг эгчтэй уулзаад байна. Манай урилгыг бас хүлээж аваад манай нэвтрүүлэгт орохыг зөвшөөрсөн Ө.Саранцэцэг эгчид баярлалаа. За ойртоо та ажил ер нь их байна уу? Би тий цаг болзоод бас таныг хүлээгээд байжлаа. Ажил хэрвээ? Ажил жоохон их байсан. Хүүхдүүд ирээд хүүхдүүдийнхээ ажил жоохон гүгээ жоохон завгүй байлаа. Та нарыг саатуулсан дуучлаарай. Зүгээрээ. Ер нь бол бид хэд чинь ингээл хүмүүстэйгээ ярилцахын тулд янз янзын л хүмүүсийг сонгодог юм. Тэгээ энэ удаад яагаад бид таныг сонгох хүссэн шалтгаан маань 39 жил тасралтгүй жолоо ирсэн гэдэг энэ утгаар таныг сонгосон юм. Ер нь яаж яваа та анх хэдэн онд жолоо барив? Яаж яваад ингээд ер нь жолоотой энэ алтан шар замтай амьдралаа холбох болов? Би ер нь хүүхдүүдийн юм сонирхол байсныг хожуул мэдсэн. Хувийн дээрээс уншсан чинь 10 жилийн хувийн багш нар бичдэг байсан шүү дээ. Тэрийг санаандгүй нэг хожуу нөгөө дэвтэрээ үзчихсэн чинь 5 дугаар ангиасаа техникийг сонирхдаг манай ангийн багш бичсэн байсан. Гэхдээ бол манай гэрт бол тийм техникийн хүн байгаагүй. Хүний амьдрал сонь. Би болох шалтгаан тэгээд яг тухайд бол сургууль төгсөөл хойшоо сургуульд явчаад ирээл ер нь жолооч болъё гэж жолооны курст орох зүтгэсэн. Тэгэл ажирсан чинь тэр жилөө жолооны курс авсан арай амжаагүй. Тэгээд дараа нь досовт орж тэр редистэн курс гэж одоо цэргийн нэг одоо моор зордог гэж. Тэр юмд би нэг жил суусан. Тэгээд төгсөөд чинь батлаа юу хүндэсэн. Та чи одоо цэргийн жолооч очихгүй. Тэгээд холбооны жолооч болох юм байна шүү дээ цэргийн газар гэж ярихаар нь. Тэгээд досовт юу яасан л да. Одоо курс досоо одоо тэр цэргийн насны хүмүүсийг бэлтгэдэг тийм сургуульд одоо нэг жил сурсан. Намар 9 цагийн нэгэн хичээл эхлээл 16 сар төгсдөг байлаа шүү дээ. Тий. Тэгэхээр чин тэр хугацаанд бол энэ маш урт хугацаанд жолооны сургалтанд та суугаад төгссөн байна. Тухайн үед бол мэдээж жолооны сургалт бол маш хатуу. Бас дүрм журамтай байсан. Тэгээд яг анх бид нар багш юу байгаа манай анч 51 хүүгэнтэй 2 охинтой ээллээ. Тэгэл одоо 2 охин байсан. 2 охин байсан тий. Тэгээд бид нар нөгөө юун дээр амгалангийн одоо тэр нэг одоо энэ чулаава гэдэг нь тийм цулгуу байсан. Тэнд очиод анхны хичээлээ заагаал тэгэл одоо өөрөөр араа юу энэ одоо шил цонхын бүдэн заагаал одоо энэ урканыхын тухай заагаал тэгэл эхэлжсэн юм да. Тухайн үед та яг сурч байхад ямар машин байсан? 53 байсан. Тэгээд 53 байх хугацаанд багш одоо бид нарыг бол ингээд одоо дадлад гарахад бол нөгөө эсгийн гуталтай хүнтэй өмд цамцтай тэгжил явдаг байлаа шүү. Тийм биш удаад хувцас өмсөг бол тэр дадлгын хичээл гарах яс байхгүй. Тэр үед бидэнд бол шашээ заадаг одоо хөдөлгөөр одоо энэ техникийн бүх юмыг заадаг байсан. Тэгээд жил жолооч болсон даа гэж байна. Тий. Та хойно сургууль төгсөөд ирсэн гэж түрүүн хэллээ. Яг ямар тэр бол яг нөгөө бид нар нөгөө 2 жилийн нөгөө темс гэж ярьдгүйсэн да тийм юмд яваад иржээсэй. Би хамгийн гол нь хэл үзсэн. Нутаг тайлах гэж. Манай ээж намайг тэгж явуулж иргээд. Тэгэл ирээл өөрөө хүн чинь сонирхолтой юмдаг дуртай гэдэг юм. Ирээл өөрөө сонирхсан ажил руу зүтгэсэн дээ. 53 бол тухайн үед бол бас эмэгтэй хүн байхад тийм ч амар унаа бас байгаагүй хаа. Тийм л дээ. Гэхдээ хүн ер нь машин бариад эхлэхээр альч машиныг адилхан барьдаг болчих юм. Адилхан л байдаг юм билээ. Том жижиг ялгархгүй. Гэхдээ бол ер нь том жижиг ялгархгүй. Хамгийн гол нь хариуцлага одоо жижиг шинэ бид төргний тэрэгч барьж ялаа. Одоо жолооч болсноос хойш цагдаагийн машинч барьж ялаа. Тээврийн тэрэгч барьж исэн. Энэ хугацаанд бол хариуцлагатай ажил хийж чинь хамгийн хэцүү. Одоо би эмнэлгийн тэрэг барьж байхад бол одоо удаага өөрөө удаан хөдөлгөх ч юм уу тий ээлжгүй ганц тэрэг ч одоо өн чин би чинь хөдөө сангаачхууд төргний тэрэг барьдаг байла. Эхлээд. Одоо эндээс хүний амьдрал би нөхөртөө хүнтэй суугаад танилцаал тэгэл тэр хүн маань хөдөөний хүн байсан. Тэгэл хоёулаа одоо гачууртын сангаачхуу гэж байсан. Сайхан 800-ны фермтэй айгүйх олон баригаттай тэг ганц жолоочтой ээлжгүй тийм л машин гэж навчсан. Тэгээ хөдөө тэргүүлж бол хамгийн хариуцлага бол ерөөсө төргний жолооч.
Яг л тэр хээр гадаа жолооч хүний амь настай холбоотой удаан хөдөлж чадахгүй маш хурд ширүүн давхиж чадахгүй одоо хүн ямар ч хүн авч явж болно шүү дээ. Төрх хүн авч явна, гэмцэн хүн авч явна. Янз бүр ажил гарна. Гэхдээ би өөртөө баярлагдгийн тэр их ажлыг хийж яхад надад ямар ч тийм одоо юу гэж хэлэх юм бэ? Аз таарч гэж хэлэх юм да тий. Одоо ажил саатуулж хүнийг одоо тэр энэ хүнийг би ингэсэн бол авч явсан бол амь насанд нь хүрэх байсан бол хүрэхгүй аврах байсан болов гэх юм байхгүй. Ер нь над дээр тийм тохиолдог би маш их баярлж авдгийг. Тэр уул уснаас баярлж авдгийг. Манай уул усад их хүнд штэ. Одоо та нар мэдэх байх тань гачиртын сангаа аж хуучин байсан. Одоо баян зөвхөн 20 дугаар хороо гэж болсон юм. Тэр чинь бол одоо ингэ сэлбэд гарна, тэрэлжээд гарна. Ухаанда дэнтигээд олон салбартаа. 100 бол манай хадлангаа авах гээд бүр дархан руу явдаг байлаа шүү дээ. Тэгээд манайх тухайн үед бол нөгөө харьяа байгууллагынхаа одоо энэ нөгөө аахтаар л одоо ердөөсөө одоо би гачууртын жолоочтой энэ харьяална хаан зүжсэн тэр газаасаа л аахт авах нөхөөс өөр газаас авах байхгүй тийм байдаг. Бүх юм тий. Яг хөдөө явах шалтгаан гэвэл чинь би анх жолооч болчиход байжсэн манай танилцсан нөхөр хөдөө. Тэгээ би хот руу нөхрөө оруулж ирсэн чинь дээд мэрэгчлийн хүн бол одоо ерөөсөө хотод үлдэн хоёулаа айдхан жолоочод эхнэр нь дагдаг гэдэг. Тэгээ би сангаа аж ахуйд оччихлээ шүү дээ. Тухайн үед бол нэр хотод хүн шилжиж орж ирэхэд их хатуу байсан тийм үү? Тийм байсан. Тэгээд бас хотын захиргаа махиргаар ороод байгаа маа тэр чинь бас тэгээ бараад шилжиж орж ирэх гээд бас ямар боломж вэ? Тийм нөхрийг оруулж ирэх гээд. Тэгээ сангаа аж ахуйд ингээд дотор хоёулаа ажиллаж амьдаа манай нөхөр тракторын жолооч би төрний тэрэг сүлд нь хүүхдүүд жоохон томроод эхлэнгүүт чинь төргнийхаа тэргийг өгөөд төрний тэрэг чинь одоо тогтмол цалинтай 550 төгрөгийн цалинтай ээлжгүй тэгээд засвараа өөртөө хийн тэгээд баригадад ингээд машин цөөтэй байлаа шүү дээ тэгж явдаг байлаа цөөхөн машин байсан одоо сангаа аж ахуйн дарга сангаа аж ахуйн намын даргын 269 та тийм зүг тэгээд одоо автогараас гэж том нэг тээврийн тэрэгний газар байдаг гэсэн ийм л байлаа. Тэгээ одоо яг их чинь зах зээлд орж ирээд бидний чинь тэгээ солиод сангаа аж ахуйруу орж сүйд нэг том тэрэг авч хэсэг дахиад ажиллана. Зах зээл 90 он болоод бидний чинь тэр хооронд сайхан ажиллаж амьдэрчсэн ажиллаад одоо болоход их сайхан байна. Ам болгон устай байлаа ш тэр үед. Уул олон модтойгоо байсан. Одоо манай гачууртан баян зүрх хайх бол битүүн модтой хүн гарч чадхааргүй байсан. Одоо нэг ширхэж мод байхгүй. Айгу харамссан. Дээрээс нь бас ус байхгүй. Ус байхгүй. Ам болгон устай гэдэг чинь одоо бидний үед тийм л зам хүнд байсан өсөв шүү дээ. Тэгээд уулан дээр явжсэн чинь ус нь байж байдаг. Уулан дээр хүртэл ус нь байдаг байсан шүү дээ. Тэгээл одоо хүнд замтай хамт олон найз нөхдүүд их тусалдаг. Тэр үеийн хүмүүс бие биендээ тусалдаг. Жолооч нар чинь хажуугаар зүгээр өнгөрөөж авахгүй шүү дээ. Би ч гэсэн хүн туслана өглөө гэж бодохгүй, авлаа гэж боддгоо. Тэгээ биднэрийн тэр тэрэг байж хахад үед бол мануалтай машинд барьдаг байлаа шүү дээ. Одоо н автоочтой машин байхгүй. Тий. Дугуй нөхдөг газар гэж байхгүй. Өөртөө дугуйгаа нөхнө. Дугуйгаа нөхнө гэж цаг алдахгүй одоо өвчтөн тэ би дугуйгаа нөх дугуй гарцсан гэж суух юм байхгүй шүү дээ. Тийм их ажлын хариуцлагатай өдөр шөнөгүй ажил хийж ирсэн. А бид нар тех ёстой гэж бодож ерөөсө тэрэнд гомдол мэддэгчгүй тэрийг хүнд ажил гэж мэддэггүй. Гэхдээ тэрийг ер нь хүнд ажил гэж боддоггүй байсан. Ер нь хийх ёстой ажил мөн л тийм ажил нь л гэж боддог байсан. Тэгээд яг дараа нь зах зээлийн шуурганаар бид чинь бүгдээрээ тэргнүүд маань ховшлогдаад тэргээ авлаа. Сангаа аж ахуйд том тэрэгтэй байсан би. Тэргээ ховдоо авлаа. Тэгээ явхад нэг хэсэг жоохон үдэ гадаа явсан болоод тэгээд өнгөрсөн дөө. Тэгж байгаа дараа нь би хотод орж ирээд энэ одоо цагдаагийн байгууллагад одоо энэ сайхан цагдаагийн актив гэдэг сайхан сургууль байгаа шүү дээ. Одоо хууль сайхуулах их сургууль. Тий, одоо хууль сайхуулах сургууль гэж ахад дотоод их сургууль гэж болчихсон шүү дээ. Тий. Тэнд бас нэг сайхан хамт олонны дунд орж ирсэн. Тэгээд тэнд ороод одоо жолоочоор ажиллахад одоо бас л ганц эмэгтэй, цагдаад бас эмэгтэй хүн байхгүй л үзлээсэн. Тэгэл тэнд бас ганц эмэгтэй жолоочоор яг л бүх англилтай. Тэгээд одоо тухайд бас л ховор. Тий. Бүх англил сангаа аж ахуй гэсэн ганц эмэгтэй жолооч гэж нэрлэлсэн бүр. Намайг бол ганц эмэгтэйгээр нь мэддэг байсан сангаа аж ахуй гэж байх үед. Өөр эмэгтэй жолооч юм сангаа аж ахуй байгаагүй. Манайх чинь тээврийн багтаа 40 жолоочтой байсан бас. Тэгээ сайхан 40 жолооч нэг гүрүү шиг мөрүү шигтэйгээ нэг 800 хөр сгаад нэг баригад болгон ч тийм их хөхөртэй хар тарлан хөхөртэй сүүний чиглэлээр тэгээ манайх хадлан аавн
дарш маршин явна көм их ажилт ер нь их нүргэлсэн сайхан ажилтаа. Ер нь тийм завгүй л усуд байсан байна бид нар. Тэгээд дараа нь яг хөө бид нар энэ юунд цагт ороод би чинь сайхан хамт олонны дунд байсан. Анхлээд одоо тэр цагт Даштаваа гэж одоо өнгөрсөн нэг сайхан хурандаагийн жолооч болж исэн. Манай сургуулийн орлогч захирал гэж үгүй. Тийм хүнээ жолооч байлаа. Дараа нь зөмбөр ламд гээл одоо Бат Эрдэнэ гэдэг одоо их мундаг сайхан улсууд одоо зөвлөхөөс нөхөр тийм хүмүүстэй хамт ажилладаг. Ер нь тэгэл одоо цэдэж дараа ингээл сайхан хамт олон би яг дарааныхаа нэг дурсчээ. Тэгээ сайхан дарга нарын ажиллаж байсан. Манай санхүүгийн хамт олон ч тэгээ бас би чинь дараа нөгөө тэр цагдаад орчхоод ёс журам хөдөлгөөнд эргүүл гэж явдаг байдаг шүү дээ. Тухайн үед. Тий одоо бол тэр байхгүй байгаа мó одоо мэдгүй байна. Тэгээд тэр ёс журамд бид нар явдаг байлаа. Нөгөө цагдаагийн алба маань мэдээж нөгөө барьж исэн машин маань 69 байсан уу? Ямар машин? Үгүй би анх цагдаагийн байгууллагад ороход эхлээд би тэр акцент гэдэг одоо солонгосын анхны одоо гадаад машин одоо солонгосод машин орж ижсэн шүү дээ. Зах зээлийн дараах нь. Зах зээл орсны дараах нь. Тэгээд түүний дараагаар би чинь мекер бариад. За та бол маш олон төрлийн машин барьсан. Би маш олон төрлийн. Дараа нь мекер нь болохоор зүү та. Марцаа одоо. Тэгээд нэг автобус одоо нөгөө паз автобус гэж ярьдаг шүү дээ дээр үед. Аса одоо тийм паз автобус мекер хоёрын дунд ганцаараа. Тэгээд тэр хоёроо бариад буудлаганд явна өглөө ажилчид зөө. Өглөөрөө багш нараагаа зөөдөг. Өглөө ер нь та тухайн үед хідэн цагт гэрээсээ гараад орой 5 хагас гардаг байсан. 5 хагас 6 шахуулаа гардаг байсан. Ягаад гэвэл бид нэр тэр үед чинь бас машин техник чинь хүнд байсан. Маниулд нь бас хүүтэн өвдөр бол тэр машин асуулгүй л гэж боддог учраас өвөл бид нар эрт гарч тэргээ шалгадаг байсан. Тэгээд 6 цаг тэргээ аваад гарахад тэгээ одоо нэг хороод нэгдүгээр хороод мараад хороолоос ирээд юу яадаг байлаа шүү дээ. Хүнээ аваад ирэхээр 7 цагт очиод тэнд ч очсон байна. Тэндээс хүнээ аваад ирэхэд 8-10 минут багш нарыгаа буулгах тийм цэргийн газар чинь бол яасан шүү дээ. Тий. Тэгээ би чинь гөгшин цэрэг болсон юм оо. Тэгээд зүйлд нь цолд аваад тэгэл сайхан цагдаа тэрэг бариад сайхан олон залуу. Ямар цолтой вэ? Би бол доод л байж тааш ахлагч. Тий. Ахлагч байснаа дараа нь ахлагчулаад тэгээд дараа нь тэтгэвртэй гарсан. Их сайхан хамт их сайхан сургуульд ажиллаж ирсэн даа гэж юм. Би таны ингээ ярианаас сонсох нэ. Та ингээд эмнэлгийн байгууллага төрөгний машины жолооч гэсэн. За цагдаагийн машины жолооч гэсэн байна. Дээрээс нь нийтийн тээврт хүртэл та ажиллаж байсан гэж бодохоор ингээд одоо нөгөө түүхийн бас нэг яриад байна л да. Миний жоохон байх үеийн зарим бас мэдгүй юмнуудыг та ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр та их хуучны жолооч байна. За. Тэгээд мэдээж төрөгний машины жолооч бол хүний амьтаа холбоотой. Дээрээс нь цагдаагийн байгууллага гэдэг бол хууль журам сахиулахын төлөө ажилладаг гэж бодохоор та төрийн байгууллагуудтай салшгүй л ажил амьдарч байгаа. Насаараа төрийн байгууллагад ажилласан хүн тий. Ер нь төрийн байгууллагын газар ажиллаагүй. Тэгээд сайхан төрийн байгууллагад ажиллаж явах хугацаанд янз бүрийн имэ тэрэ гисэнгүй. Тэгээд сайхан минь байгууллагаас энэ тэтгэврт гарахад сайхан хамт олон дандаа залуучууд бас л ганц эмэгтэй л бидгээрээ төгс одоо тэгэл юм болон дээр манайхан ганц эмэгтэй л гэдгийг. Тий. Тухайн үед ингээд хөдөлгөөнд оролцоод явж байхад Улаанбаатар хотод бол мэдээж тээврийн хэрэгсэл бага байсан. Зөвхөн одоо нөгөө социализм үед ерөөсөө хэдэн орос тэрэг байсан шүү дээ. За энэ нэгдүгээр энэ хотын төвөр чинь бол 69 Марисны явна бас том тэрэг нь бас нэг тоото явна. Хаяа нэг усны машин шиг явдаг байсан ба тэр санаж байна. Ер нь энэ 90 оноос хойш 90 он 2000 оноос л машин бүр битүү болцсон шүү дээ. Тий. За одоо л хөдөлгөөн бол их хүнд болсон. Ер нь баг машинууд маш анхааралтай л явахгүй бол ер нь одоо их хүнд жолооч болно гэсэн тийм ч амар ажил биш. Жолооч хүн гэдэг чинь нэг талдаа их бахархууштай, хямралтай л ажил үү тий. Нөгөө талдаа бол хүн 8 нас хариуцсан, эд хогшил хариуцсан их анхааралтай явахгүй. Даалгавар нэг осноо хүний амьдрал гэдэг чинь амьдралыг хариуцж явна гэдэг чинь одоо эд аж ахуйг гэсэн одоо нэг байгууллагын нэг юм ачаад тэрийг хэмхлэхгүй төлөө тий. Хүн тээвэр хэмжих хэцүү шүү дээ. Одоо хүн ачиж яваад янз бүрийн хариуцлагагүй машин техник нь бүрэн бус техниктэй явах. За би нэг ганцхан юу нэг муухай зуршилтай. Хүнд машин авах дурггүй. Машина хүний машин барих дурггүй. Яг өгсөн тохиолдолд барина. Нэг ер нь машин ингээд солж барих бол тийм их
сайхан зэвшилтэй. Одоо бол таны унаа бол зөвхөн таны л мэдлэх зөвхөн таал байрна тий. Өөр хүнд бол хүүхдүүдтэй ч өгөхгүй юу? Ер нь их дургүй дээ. Манай хүүхдээс мэдлэлдээж машин өгөхгүй гэх. Гэтэ бас машиндаа их хайртай байх нь вэ штэ. Ингээд бодохоор. Ямарсандаа хүмүүс эд хагшил дурлдаг бол би одоо энэ мөхтэй өнхөө тийм гоёо ганган дэсэн сонирм биш үү дээ. Надад бол машинд гоё явж бол эсвэл ингээд машинтайгаа ингээд сайхан дэмий тэнх сэтгэл хэрэгтэй. Та одоо ер нь бол өглөөдөө одоо хүүхдүүдэд туслангаа өглөөдөө хідэд гарч ийн хүүхдүүдийг зөөж ийн үү? Ер нь тэр арын албыг та ер нь хашаад ах шиг байна уу? Би арын албан их одоохондоо гаагаа. Одоо яг тэгвэл манай хүүхд бүгдөө тус тустай. Тэгээд манай нэг хүүхэд ихэд одоо энэ Солонгост байдгийг. Одоо тэдний 3 бандтай. Тэгээд Солонгост гурлаа төрсөн. Тэр баг манай баганд одоо тэр юунд байдгийг. Солонгост одоо тэр доктор хамгаалж байгаа юм л да. Манай бир бас тэнд дэмч. Бас доктороос хамгаалж байгаа. Тэгээд нэг банд маань сая энэ хууль сахиулагт байж байгаа юу сургууль ажил багш байж байгаа. Сая Судан руу явчихад одоо энэ удахгүй ирэх юм шиг байна. Тэгээд тийм болохоор тэд нар надаар нэг хүүхдүүдээ маллуулахад байх юм байхгүй хүүхдүүд зөндөө. Тэгээд ерөнхийдөө бол ах トゥ төрөл садангууд маань нэг юм тэгээс ингэж гээд одоо явуулдаг шүү дээ тий. Одоо тийм ажил сайн дур ажил хийх юм дөө. Сайн дурын ажил бас хийгээл хүмүүс туслаа. Тэг. Одоо ер нь хөдөлгөөнд оролцож явах жолооч нар, залуу жолооч нар осол аваарын тоо хамгийн их гаргаж байна. Тэр дундаа 25-аас 40 орчим насны залуучууд хамгийн их осол аваарт орж ийн гэсэн судалгаа гарсан байна. Би энийг бол хүүхдүүдтэйг нэгдүгээрт энэ дүрм сургуультаас их хариуцлагагүй гэж боддог. Одоо нэгдүгээрт бол игнэ байргаас зөв эзлэнэж ерөөсөө байхгүй. Нэг үл их шүлждэг. Нэг үл их одоо яг нэг бол одоо юу ч гэдэг юм да. Хурдтай одоо орчингоо мэдэрч явахгүй. Тийм л модал би боддог. Тухайн үед таны үед бол мэдээж нөгөө бие биендээ хүндэтгэлтэй, бие биендээ тусалдаг гэж түрүүн та ярьлаа шүү дээ. Их ханддаг байсан ба. Одоо бол тэр бидний үед чинь бол одоо ингээд нэг колонк хүртэл хол байлаа шүү дээ. Тэгээ бензин дуустай гэтэл одоо би үүндээ 5-10 литр бензинийг өглөө хийж боддгоо, авлаач гэж боддгоо. Чам дээр үл чинь инээч хүрэх бах та. Эмтгэн зэрэг байсан ч тэр альч тэр байсан ингээ усаа хийгээд за өглөө нь усаа халааж хийгээд оройн усаа аваад тэгэл хушаа хамаах заварлан дээс доош нь үлээгээл нэг бол том тэргээ гаднаас гал түлжиж асаадаг байсан шүү дээ. Тэг би одоо эргээ бодохоор яаж ажиллаж ирсэн юм бол яаж амьдж залуу насны ихчээр би одоо харин яг настай болчихсон болохоор нэг сайхан юм одоо орчин үеийн машин чинь бол гар хөл өргөдлөхгүй те ингэж явдаг ажил. Тэр үчим бол 434-ээс авлаад механик машин барьдаг байлаа шүү дээ. Тий. Одоо би ч одоо юунд цагтаад байхад чинь одоо тэр автобус гэдэг чинь том автобус байхгүй ямарсандаа төв замаар явж автобусад ой машин чинь жижигтэй байна. Тэгээ том автобус гэж авахгүй. Тэгээ оюутнуудыг ингээл ачаад уулганд аваад явж байгаа юм уу ингээ марш тэмцээн дааж хямартай хүүхдүүд хөөрхөн дуулаад ер нь зэрэг ирч хүч. Тий манай зэрэг цагдаагийн байгуулагч ер нь одоо ингээд тэгдэг чинь өглөөгөр ингээд бид чинь ажил руугаа ороход чинь ингээд одоо би цагдаагийн актив жолооч авах үед одоо ингээд тий ажиллаж явах үед одоо өглөө ингээд айгүй сайхан юу яадаг штэ ингээд хөгжим дугаараар бид нар ч ихсэн штэ тий. Тэгээд хөл тавиад ингээд сайхан гимнастик хийгээд ороход бол хичнээн сайхан хүний хямртай байгаа тий. Тэгээд үнэхээр тэгээд би чинь тэгж өөрөө цэргийн хүн болцоход алхаж гიშгээл одоо тий. Тэгж яах үед бол одоо сайхан байж. Бас хурдтай явахыг хаяа боддгоо. Мэдээж нөгөө жолооч хүн хараа хурдтай явах бол замын онцлогоосоо болно. Жишээ нь одоо ингээд ямар ч одоо зам саадгүй тий. Гიშгэх үед байна. Тэгтээ бол гიშгэхтэй хүн чинь бол нэг учиргууд нэг 150-60 хүрэхгүй шүү дээ. Тэгээд сандал нэг 100 гаргуул идэх юм шүү дээ. Гээрэн зам орчин нөхцөлөө харж ийж. Тэрнээс л ер нь бол хотын төвд бол одоо гიშгэд авах газар байхгүй шүү. Ер нь хүн нэгжил жигдэл явах хэрэгтэй. Ер нь яаж машинтай уралдаад давхлаа явах байх үе байдаг л үзээд хүн бисаад босох хэрэгтэй нэ л байдаг. Тэр машинтайгаа. Одоо би урд нь хамаагүй хайчлаа гэл тийм тий. Буугаад бисаа ирэхэд нөгөө машин аваад ирцэн дээдэг. Тэгэхээр нэг хол явдаг юм тэр хурд явсны гавь байхгүй. Ер нь хүн жигдэл явах нь зүгээр. Нэг тухайн үеийн бас сэргийлэгч нар их хатуу байсан шүү дээ. Тийм ээ. Тийм шүү дээ. Ямарсандаа би хөдөөнөөс анх удаа орж ирчээд цагдаад 5 минут хоцорсон чинь намайг 5 минут хоцорлаа гэж загнахгүй юу? Юу сүртэй ингэж эсэ. Тэгсэн чинь манад 1 минут үнэтэй гэж тэгжил ярьжсэн да.
тухайн үед тийч цагийг баримталдаг. Цагийг баримталдаг байсан байхгүй 5 минутанд тэгэл маргааш. Одоо манайхан чи цагийн юм цагтаа эхлэхгүй гэж сууж байгаа шүү дээ. Одоо тэр бүр дор хаяж юм үзэх гэл нэг хаяа нэг концерт үзэх гэл очихоор чинь цаг маг хүлээгээд бүр нойр хөрсөн мэлээ шүү дээ. Тэгэхээр цаг бол хүлээгч энүүхэнд болоод ирнэ гэж ярьж байгаа шүү дээ. Надад бол энэ нийгэм болоод их л хүнд санагдаж байна. Уул нь бол тухайн үед бол хүмүүс ажилтай л байвал амьдрал сайхан байдаг гэсэн тийм. Ер нь бид нар ажлыг голдгүй л байсан байхгүй. Би анхлаад сангаж очиход шууд машин олдохгүй шүү дээ бидэнд. За тэгэл та манад одоо ингээд машин гартан та манаа чинээд гэжсэн. Бид ажил тийж одоо анхудаа би ч одоо манаа хийсэнгүүд одоо манаа хийсэн юм хүмүүс байдаг ч юм уу ч юм байхгүй дэлгүүдээ өдөр шиг байгааз. Тэгээ би манаа хийжсэн. Гэтэ ганцхан сард л хийсэн. Тэгсэн чинь нэг манаа тэр эмнэлгийн машин байх шалтгаан сангачхад би тэгж ороод дөнгөж ороод тэгээд нэг манаа хийжсэн чинь эмнэлгийнхэн эмнэлгийн даргач явахад эмнэлгийн эмч нь өөрөө нэг хоёрхан тэмчээдэг гэсэн 2 3 хүн. Тэгээд сүүлд аваа олон болсон. Тэгээд яхаа тэр эмч маань хөрх юм их сайн хүмүүс. Манаа гэртэрээд за эмэгтэй хүн гуйхад хэцүү тэгээд яагаад гэвэл одоо манай ажил одоо өдөр шөнөгүй явдаг тий. За бас юм хүн застдаг хүн байхгүй, өөрсдөө застдаг тэр хэцүү. Гэхдээ сая манайх нэг хөдөөнөөс нэг жолооч авсан чинь одоо засгийн газрын сүрж яваад байна. Засгийн газрын ордны тий, нэг түргэний тэргээ дуудагаа явсан чинь сүр явчих юм гинэ. Тий, нөгөө жолооч нь. Тэгээ манайд одоо хотоос ирсэн өөрөө одоо хот тэрэг барьдаг байсан гинэ. Одоо би хотын жолооч болж штэ тий. Тэгээ хотод тэрэг барьжсэн болохоор арай дүрм журмаа сайн мэдэх байх гэж бодож байна. Гэхгүй. Тэгсэн би чинь манаа чихэс одоо машин байх нэг үстэй. Өмгөө нөгөө төршин дахиад орж авсан. Тэр хүнд хүчээр хамаа авахгүй. Жолоогоо л барьж. Тий, жолоогоо бариад тэгэл эмэгтэй хүмүүс жолоо барьж ийн гэд бодохоор тухайн үед мэдээж хүнд байсан. Гэхдээ одоо бол эмэгтэй хүмүүс жолооч нар, эрэгтэй жолооч нар гэдэг юм уу? Ер нь жоохон дургүй байдаг шүү дээ. Чадваргүй, маневр хийхтэй юм уу? Тэгээ эмэгтэй хүмүүс жолоо ярих ер нь дэмий гэж үздэг шүү дээ. Та энтэй ер нь санал нийлэх. Би яг үгүй энийг бол нэг сургуультаас одоо энэ улсууд чинь бас ихэнх нь үнэлгээ буруу, үнэлгээ бараг даваа авчдаг шүү дээ. Одоо төгсөлт нь 2 3 сар болчихж байна. Зарим нь бараг суусан суугааг ажил өгтэйгээд авчиж байна. Тий. Тэгэхээр хөрхөө ороод ингээд тий, тэгээд нөгөө улсууд чинь одоо яг хүн одоо мөнгөтэй хүн бол машин авдаг болсон цаа шүү дээ. Тэр хүний эрх асуудал болсон. Тэгээд дөнгөө машин авсан хүн чинь урд нь ороод дөнгө сурч байгаа хүн чинь салгалаар явна. Буруу зөвөр орно. Ер нь одоо машинд бол найдахаас нөгөө хүнийхээ байдлыг харж агаад тохирчл явахгүй бол тэр чинь зарим нь болохоор зэрэг дөнгөж сурч байгаа нь бол ингээд жоохон өстой яг хүний араас ингээд дагаад эсвэл урд тэгэлдээ тий. Дээрээс нөгөө толтойгоо харьцаж чаддгүй. Толтойгоо харьцдаггүй тий. Толтойгоо харьцдаггүй. Орчинд юугаа явах хүндлээдэг л да. Тэрийг бол би одоо яста бурууч чадахгүй. Одоо нэгэнтээ цаанаас уус тэгж сургаж байгаа юм чинь. Одоо тэр хүн хараа эдийн засгаар алдвал тэр хүн өөрийнхөө эд хөрөнгийг одоо хохирно байна уу тэр хүн хувь хүний асуудал болсон гэж байна. Гэхдээ энэ надад таалагдахгүй яа тэгвэл энээс чинь болоод олон хүн хохирч байна. Эцээст манад эрэмдэг хүмүүс их болж байна. Аавар ослын чи насан турш байдаг. Энийг л залуучууд анхаарч өөр өөрсөндөө үнэн чадaltaй жолооч болоосай л гэж би хүсэж байна. Одоо хөдөлгөөнд орж байгаа залуу жолооч нартай хандаж та ер нь юу гэж хэлмээр вэ? Машиндаа л өөрийгөө жолооч болсон л битгий итгээрээ. Машина бас бүрэн жолооч болоогүй л гэж боддог. Би болоогүй л гэж боддог. Тий. Машин бол ер нь одооны залуучууд машин хаана тоормс нь ямар байгаагаад мэдэхгүй тий. Машиныхаа дуу чимээгч мэдэхгүй болохоор зэрэг машиндаа эрдэлгүйгээр хурдаа тохируулаад бусдыгаа хүндгээд яг чаддаг ч чаддгүй ч хамаа алга тий. Чаддаг гэж томроод яах вэ? Чаддгүй гэд нөгөөт нь тэгэлдсэн бусдыгаа хүндгээрээ гэж байна. Одоо манайд харж байхад бие бинийгээ нэг юм юу хинт одоо бие биендээ харахсан нэг бол хэрэлдээл янз бүрийн гар мараа зангаал явах юм биш үү? Ингэж л битгий байгаа бие биендээ хүлээцтэй хүндгэлтэй байл гэж. Ер нь бол бидний үед бол жолооч хүмүүсийг хүндтэй гоё ясаа ажиллаа да. Одоо бол яг мэрэгжил биш болсон. Одоо хэрэглээ болсон болохоор тийм болохоор үед бол яг мэрэгжил гэж. Зөвхөн минь өөр залуу улсууд минь одоо эрүүл мэндээ бодоод бусдынхаа өөрийгөө болоод бусдын эрүүл мэндийг бодохын тулд анхааралтай байл гэж хэлмээр. Машинаа сайн мэддэг байгаараа л гэж хэлмээр. Тийм ээ? Тэгээд манай нэвтрүүлэгт бас оролцоод сонин бас дурсамжтай юмныхын талаар бидэнтэй хуваалцсан.
Ихчтэй баярлалаа. Таны алтан шар замтай нүлзийтэй байх болтугай. Тэгээд гэр бүлд нь олон хүүхдүүдэд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Чамдсан ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсье. За энэ сайхан боломж олдсонд одоо олдсон болохоор би одоо цагдаагийн актив гэж яг одоо Батай захирал болон бусад одоо миний үед ажиллаж байсан Батай болон бусад дарга нартаа Төмөр хоёрыг дарга, Цэдэж дарга, Нэм алтан дарга бусад бүх жолооч нар болон бүх хамт олондоо цагдаагийн активынхаа бүх хамт олондоо одоо сайн сайхныг хүсье л гэж ажлын амжилттай сайн сайхан байна. Мөн гачивтын сангийн аж ахуйд ажиллаж амьдарч байсан одоо манай эмнэлгийн хамт олон болон гачивтынхаа сангийн аж ахуй хамт ажиллаж байсан жолооч нартай, тэрүүн жолооч нартай бүгдд нь одоо минь төшөлье. Тийм ээ. За тэгээд бүх хамт манай одоо миний үед ажиллаж амьдарч байсан бүх хүмүүс одоо ахмад болсон шүү дээ. Тийм болохоор бүх ахмадуудаа ахмадтай ахмадуудаа бүгдд нь одоо эрүүл энх аж аргалыг хүсье. Одоо миний мэдээ энэ жил амжилт удаа. За баярлалаа.